аавдаа өргөх шүлэг. Дөрвөн уулын сахиусөршөө торгууд түмэн үр хүүхдүүд минь өн мөнх жаргалтай байг. Аав минь сүүлчийн захиас. Эхлэл. Амьдралыг ялсан аав минь Бурхны оронд одоход ар хаваржааны харуул нурх шиг санагдсан. Аав минь ахархан бидээ хатсан ахын гүн ухааныг үүрчүндийсэн хөх уул байлаа дүүргэж цэнхэрдсэн хөх тэнгэр байлаа. Амьдралын утга учирыг ангаахай багаас таниулсан авралт хайрхан бүрэн хайрхан шиг аз хиймрийг минь түшсэн билээ. Номын мөрхөөж үсэг нүдэлд суугаагүйч номтой багшаас илүү сургаал дандаа хайрлсан. Бусдын төлөө амьдэрсэн нэг насыг нь бодоод буянтай хүний удам гэж өөрөө өөртөө хэлдэг. Их нутаг газар шорооныхоо төлөө их хэл түүх соёлынхоо төлөө инхри үрс илбэрэлт ханыхаа төлөө эцэг минь зүгээр сууж үзээгүй. Үймэнд цагийн аясаар унаж босож явсан ч хүрдэт амьдралын тойрогт хүний дээдээрээ үлдсэн. Энгийн атлаа агуу эрхэмсэг атлаа хичээнгүй өвөр дүүрэн үрсээ үнэт дэрэгдээ бужигнуулсан. Ааш зан дүлгөөн амьдрах ухаан сэрэг номхон нэгэн буурлыг найраг шүлгээрээ дуулая. Нэг хорвоогийн жаргал зовлонд хар толгой минь бууралтахад нүдэндээ нулимстай үрчин нүмрийг тэн гүйлэн гансарна. Инхчингийн орноос та минь эргээд ирэх шиг санагдаад сэтгэлд хургасан гуниг минь сэмэрхэн үйл байна да. Таныхаа сургаалыг дагаж тэнхлүүн амьдрах учиртай хідэн үрчин 90 цент хүрч хэлсэн үгсийг чинь нэгд нэгэнгүй санаж байна. Түмний дунд нэр бүтэн төрийнхөө төлөө сэтгэл бүтэн гэр бүлдээ хайр бүтэн ганцхан амьдралд мөр бүтэн ухаан тавын минь сургаал бүхэн урт амьдралын хөдөж байж учирлаж хэлсэн үг бүхэн нь уудам хорвоогийн үнэн байж ямар их хайр вэ? Яасан их ухаан бэ? Зоригтой явах бус зөв амьдрах учир байж хүнээр хүн хийж хүслээр дөрөв хийж хөлгийг унаа болгосон холыг туулах хүч байж алтыг шижир болгох алдыг бээр болгох амьдралын их ухааныг аав минь үлдээсэн байжээ. Хоёр сайхан аваа дурсахад сэтгэлийн гүнд уянгатай
санахын хүндүр сэтэрхэд сэргэлэн нүд гунигтай. Залуу насны омгоор зайрн тэнгэр шиг явсансан загнаж үзээгүй аавынхаа дэргэд зэвний үзүр шиг өссөнсөн. Алдаа бүхэн буруу бишийг аав минь ганцхан мэддэг байсан. Том алдахгүй тулд баг алдах учиртайг тоймтой үгээр сануулдаг байсан. Амьдралын их сорилтыг хүн ганцаар давахгүй. Анд нөхөд хань ижил хүний дээд хүн юм шүү. Алдлаа гэд уйлж суух хэрэггүй. Амьдралд үүнээс хэцүүг туулах болно өрөмн. Холыг хараад толгойг идэх хэрэггүй. Хорвойд орчин бүдэрх чулуу байдаг юм. Аавынхаа хүрээгүйд хүрэх ухаан толгойд чинь байгаа. Ах дүүгээ тэтгэх хүсэл цээжинд чинь байгаа. 11 үрдээ алгаггүй зааж сургасан алтан сургаал нь энэ байна. Адилхан бүгд л санаж явна. Бурхны зүгт сүргэж, буйныг дотроо үргэлж санаж, эр хүн шиг холуур сэтгэж, эрвгэр үрчин том болсон. Хүний зэрэгтэй явж хүслийг нь гүйцээх юмсан. Сүнс нь харж буйд итгээд сүслэн залбирч явнаа. Эр хүн шиг нуруутай амьдарч энд л ослыг давж гарна. Эцгийн сайхныг дурсан санаж энэ амьдралд бүтэн жаргана. Дулаахан нөмрийг нүгүйлэн дуртай дууг нь аялах таатай дотн сайхан сэтгэлийг нь санахад долоон булчирхай хүндүрлэнэ. Гурав ганцсан мод ногоорч гараг дэлхий шинэдлээ. Гэгэлгэн нас минь тогтоод гэргийн дэргэд уяатай. Түмний төлөө явхад үйлс аяндаа бүтэн. Төрүүлсэн хідэн үрс чинь минд явна аава. Төрийн сүлдээ дээдлэхэд хиймэр сэргээд ирнэ. Төрдөө зүтгээд хүүн нуруу тэнгэр байна. Олон хүнд магтуулж, олон хүнд загнуулж, одоо л хүүчин таныг ойлгож байна аава. Хичнээн сайныг хийлээч хүн бүхэнд таалагдахгүй. Хэн нэгний төлөө төрийн ажил хийдэггүй. Хүсэл ажил хоёрыг ялгаж сурлаа хүүчин. Үнэн зөв шуналгүй байх. Үрд санах их ухаан, авах гээхийн мөн чанар, алдар гавья нэр төр. Цэх татсан ганц зураас шиг цэгтэй аав минь бат зогссон. Үнэн үг ариун үйлийг л үнэлж аав минь дурсдаг байсан. Сайн бүх сайхан морхраад санаа нэг л цэлмээд ирдэг. Тэр жилийнхээ өнгийг сэргээгээд тэнэгэр харцаар алсыг ширтдэг. Зочин ирэхэд байдгаараа дайлдаг. Зорих хүмүүс нэмэгцээр байдаг. Бадарчин ирсэн ч нэг л зангаар, баатар ирсэн ч тэр л янзаар. Орсон гарсанд цай ундтай, олонтой аав минь яриа хөөрөөтэй. Жин тээж малаа дагаж, жолоо мушгихта дуулсаа явсаа. 4 Нүмер нь одоо ч илчтэй, нэмэр нь өнөөч хүчтэй. Ийм нэгэн бурхан, тийм нэгэн ухаан.
дээрээс харж дэрэгдээс ажиглаж байгааг дандаа өөртөө сануулan даруухан амьдрнаа. Аавда загнуулсан шагнал, ээждээ алгадуулсан инхрийллийг ахиад нэг мэдрэх юмсан, элэг бүтэн гэж хөөрөх юмсан. Уудам сэтгэлт аав минь ухаан дээр ур нэмж, ардын ухааныг бус амьдралын ухааныг сийлсэ. Төгсгөл. Ааш зам дөлгөөн амьдрах ухаан сэрэг ийм нэг хүнийг энэ шүлгээр дуулъя. Өдөртөө 10 удаа өрөмтэй зайд чануулж, хаанаас ирсэн хэнийг халуун сэтгэлээр дайлж, бүх морио магтан бүхэнд хиймэр хайрлаж, зорьсон бүтэг гэж зол жаргал өрөөсөн. Сайхан аава дурсаад сэтгэл гунигтайхан байна. Сарны гэрэлт халамцаад самсаа шархирэн байна. Үрмэн гэж дуудах хүнгүй орчлон зүхэж байна. Уймын дунд гуйваад нүдмэн нулимстай байна. Сэрхүн гэгээ бүдгэрвч сэтгэлээ нэг чангалаад тулж ирсэн зовлонг туулж гармаар бодогдно. Энергүй орчлон дүнсийгээд нэг л чимээгүй. Ангир цээж эзгүүрээд хүндий хоосон. Сайхан ааваа санаад үрчин гунигтай. Санахын мананд төөрөөд хүн нулимстай. Эгэлхэн хүн гэлээч эцэг минь суу бэлэгтэн байсан. Эрвэхи хідэн үрийнхээ эдлэх жаргал нь байсан. Бурууд хатуу зөвд зөөлөн бурхан аав минь суут ухаантан ангаахай үрстэй амьдралын тухай анх заасан багш байсан. Амьдралын гүн ухааныг арай дүнгүүр шүүрдэж, алд хүрэхгүй биедээ ачаага тэнцүү үүрч, алтан шаргал талдж, алтайн уулын ингэртж, 11 үрээ ардаа үүрч, өөртөө тэрвэрч, хүлгийн сайныг унаж, хүмүүний жаргалыг эдэлсэн, хоосныг баянд үзэж, баяныг хоосонд бодсон. Сайн үеийн мөрийг сайшаан дэмжсэн ухааны ертөнц байсныг урд би ойлгоогүй явжээ. Зөндөө олон жилийн зүрэг замаар явсан зөөлөн сэтгэлтэй хүний зөв санаатай үр билээ би. Аавын хэлсэн ухаарал, анхааруулж хэлсэн үгийг хожимо эргэцүүлж суухад хоосон биш байжээ. Тоостын үнэн мөнийг тоймтой үгэндээ багтаадаг тонгорох шиг ухаанаас нь тогтоож заримыг нь авчдээ. Аав ээж гэдэгч хоосон чанар гэж арвжаах утгаттай дүйцэх агуу үгийг нь бодоход л аав минь хэн байсныг ухаарна. Дахин эргэцүүлмээр үг бүхэн үнэтэй дандаа санаж явмаар үнэн худлын заагтай. Зөв үйлд талархаж, буруу үйлийг хориглож, үйл хөдлөл бүрээ үрийнхээ төлөө зориулж, түмэн олноо хайрлахыг, төрийнхөө хишгийг даахыг, амьд байхын утга хэмээн амьсгаа хураатал сургасан билээ. Агуу ухааны хүндийг ахархан ганц биедээ
Үүрч үндийсэн хөх уул минь дүүргэж цэнхэрдсэн хөх тэнгэр минь алдыг 10 хэмжиж авсныг өгсөнд тооцож алдсныг авсанд үзэж арчаагүй сайхнаар дүрслэх агуу их үнлэмжийг ахин мартахгүйг хичээж аав даавар гөгшүүлгийнхээ алтан цэгийг